Mobi com company yuren ki zahiral bodor oralsaj baina. Za san baina ta. San baina. Dorj namjliin bolor. 1958 онд Улаанбаатар хотод төрсэн холбооны инженер мэрэгжилтэй удирдлагын ухааны мастер. 1983 онд техникийн их сургуульд төгссөн, 2001 онд удирдлагын академиг төгсгөж магистр цол авсан. 1983-аас 1996 онд инженер, холбооны ахлах болон ерөнхий инженер. 1996-аас 2000 онд Монголын цахилгаан холбоо компани техникийн ашиглалт үйлчилгээний хилцэн дарга. 2000-аас 2003 онд техникийн албаны захирал, Newtel компани гүйцэтгэх захирал. 2008 оноос одоо хүртэл Mobicom компани ерөнхий захирлаар ажиллаж байна. Мөн тэрээр Монголын холбоочтой эмнэлгийн ерөнхийлөгч, Монголын мэдээлэл харилцаа технологийн үндэсний хорооны гишүүн. 2007 онд Алтан гадас, 2008 онд Монголын менежментийн холбооны шагнал болох Монголын шилдэг менежер, 2009 онд оны шилдэг CEO шагналаар тус тус шагнуулсан. За танд болон телевизэгчдэд зөв өдрийн мэндийг хүргэе, шинжлэх мэндийг хүргэе. За их баярлалаа. За та бүхэн өнөөдөр Монголын хамгийн их хүчтэй, эрчтэй хөгжиж байгаа бидний амьдралын хамгийн салшгүй хэсэг болсон IT, телеком, таны Mobicom сервисийн тухай юм. Түүнээс гадна шүү дээ. Би үзэгчдэд таны хой хүний хувьд танилцуулмаар байна. Танаа хөдөлмөрийн баатар хүү машинист. Аав чин та инженер болоход нөлөөсөн. Нөлөөлгөө яг хаа маань техникийн хүн. Төмөр замын одоо ажилт бол олон жил зүтгэсэн. Тэгээ багаас л техникт ойр байсан. Тэгээд техник дагсараагаад аянда одоо электроник руу орсон, холбоор орсон юм л. Тийм учраас одоо аав тод их баярлж явдаг. Та нар ахтнаар хэлүүлээг нэ. 8 л л да. 8 л. Та би айлын том нь. Том нь. Аа за. Тэгээ надад ч таш талаа. Тэгээ яг тухайн үед л одоо миний үед л авиашнер бол их цаавгүй. А бид нарыг бол хэмээ маань сэж юм уу гэдэг масар том өргийг үстгэсэн юм юм байх байнтай. Сайн олон жил дандаа телекоммуникацийн холбооны салбарт ажилласан инженерээс ахуулаа тий. Та өнөөдөр тэг ийм том компани захирал болсон. Тэрнээс өмнө одоо чинь манай энэ хууч утсаалдахгүй хэцүү байдаг шүү дээ. Тэгэхээр яхаа. Гэртээ утастай хүн бол Улаанбаатар хотод одоогийн одоо баг Мерседестэй хүн шиг байлаа тийм үү? Тэгээд тэрнээс энэ тон IT-ийн хувьсгал гараад ороход хит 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 телеком 1, телеком 2 гэдээ манай том том өөрчлөлтүүд болсон юм байна тийм ээ. Тэр та бүгдээр нь техникийн хувьд оролцсон байна. Тэр тухайга хэлж өгөөч. Тэгээд учраас ацтай юм одоо яг ингээд манай албаны салбар шинжлэх тэр үед одоо шинжлэгдэж байгаа одоо үе хүртэл хугацаанд бол ажиллаж байгаа их баяртай байдаг. Ер нь бол манай албаны салбар тэл албаны салбар 90-аад оны дундуураас эхлээд тоон технологиос аналог технологиос тоон технологи шилж одоо шилжилт бараг хувьсгалын ийм үе бүрдсэн. Өөрөөр хэлбэл өөрөө сайн хэллээ шүү дээ. Суурин одоо хэрэглэгч бол тэр бол суурин утас олдохгүй шүү дээ. Ажил дээр юм уу эсвэл нэг цөөхөн нэг айлд орж явж ярьдаг тийм ээ. Одоо бодоход бол яаж ажил хийж байсан бэ гэмээр. А тэр үед би зөвхөн 98-9 оны тоод ордогт бол улсын хэмжээнд нэг 120 мянган л суурин утас байсан шүү дээ. За тэгээд 240 мянган хүнтэй байсан дээ. Тэгэхээр үндсэндээ 20 хүнд бараг нэг алхши яж анаа таа мэдчихэж байна. Тийм ба. Өнөөдөр бол одоо 20 жил эсрэг тийм технологийн өөрчлөлт гараад 20 жилийн дараа их үндсэндээ 20 өрөхгүй шүү дээ. 15 жилийн дараа Mobicom гарчээд тэгэхэд хүн амын одоо 90-ад хүн тийм ээ уцтай болсон байж байгаа байхгүй. Энэ бол Монгол улсын хувьд бол мэдээлэл харилцаа холбооны салбар бол асар хурдан хөгжснээ шинж тэмдэглэлтэй. Ер нь бол манай одоо өрн телефон хэрэглэгчдийн нэгтрэлээр аваад дэлхийн дондчаас давцсан явж байгаа. За сүүлийн жилүүдэд интернетийн одоо хэрэглээ бол асар өндөр хөгжиж байна. Цөөний тоо ярахт бол 2004 оны онд тийм ээ интернет хэрэглэгчдийн тоо бол 40 мянга. А нийт одоо хэрэглээ нь бол нэг 74 мегабит байсан гэдэг. 2011 оны байдлаар бол 500 мянган хүн интернет хэрэглэж байна. За жилийн байдлаар бол яг хэрэглээний хэмжээ бол нэг 14.5 гигабит юм уу та хэрэг татаж авсан мэдээллийн хэмжээг гэдэг юм уу нэг тий. А за юу асар олон дахин нэмэгдсэн л гэж хэлэх гээд байгаа юм л та тийм өөрөөр хэлвэл жил дунджаар интернетийн одоо хэрэглээний хэмжээ бол 15-6 хэр өсөж байгаа. Та ярьж штэ дэлхийн
дундажаас өндөр байна гэж. Энийний гол шалтгаан юу вэ? Ерөөсөө салбарын салбарын хувьд бол нэг давуу тал байдаг юм. Хамгийн эхлээд либералчлагдсан. Бас салбаруудаас. Одоо хамгийн түрүүнд холбооны салбарт одоо Домобиком чөлөөд орж ирж байгаа тийм ээ. Ингэснээр гадаадын хөрөнгө оруулалт орж ирж байгаа. За хувьчлалт одоо хувийн компаниуд бол одоо энэ салбарт өсөж бизнес явуулах боломж бол их сайхан бүрдсэн байна. Тийм ч өрсөлдөж ихтэй. За тэгээд бас боломж нь байсан учраас богино хугацаа 12 их жилийн дотор л ийм асар их тийм өөрчлөлт гарчиж байгаа. Асар их твшил гарсан. Тэгэхээр орон болгонд тэрийн болгон манайх шиг ийм олон ийм үйлчлэгээ үзүүлдэг бие даасан өршөлдөх компаниуд байдгүй болтой юм аа. Цаахаа зүгээр яг хүн амынхаа тоотой харьцуулбал өөрөнд телефоны оператор таа бол олон харагддаг. Одоо ингээл юу гэдэг юм. За уртлээ одоо том өрш ихэлтэй миллиард 300 сая үнэтэй 3 оператортай байж тээ. За Япон гэхэд 140 сая үнэтэй мөн л бас нэг 3 оператортай тэд нар нэг операторт ногдож байгаа хэрэглэгчийн тоо бол их зөрүүтэй байгаа л да. Тэгэхээр яг бид нар одоо ингээд нэгэнт одоо бизнес эрхлэх боломж нь чөлөөтэй зөвшөөрөх байгуулгаас чөлөө нөхцөл авч бас 4 оператор бол ингээд зүйл ажиллагаа явуулж байна. Ер нь бол тэгэхээр хараа дээр үед нэг од телефон нөгөө тав түрүү ярьсан хувьсгалаас өмнө цаг хугацааны ихэнд нэг утасны шонгуудаар явдаг байсан тийм үү? Одоо ингээд ийм алсын цайнаас үеинд дохоо гэж радио маягаар тийм бий гэж аваад байна тийм ээ. Тийм одоо нэг дамжуулах байгууламж нь бол дээр үед бол одоо юу гэдэг юм 80 дон хүртэл агарын шуум байсан нэг шонгийн модтай тэгээд нэг бахан утас татцсан ган утасчээс утас тэгээд агарын шуумын нэгтгэлгэн системүүд маш цөөхөн суугаар тэг хүлээж иж ярддаг. За орон нутгийн хэрэгжүүл хэцүү байсан шүү дээ. Одоо Сумаас Улаанбаатартай ярих юм бол тэг шууд нэр ярих гэжэл тэгэл шугам нь одоо цагаа гарын байдлаас шиг гинтд нь чанаргүй кинонд гардаг шүү дээ. Нар дэлж кино орхол тийм л. Тэгэхээр одоо тэр одоо тэр өөр одоо бол шилэн кабел. Дамжуулах байгууллага хэмжээтэйгээр асар өндөр одоо багтаамжтай тийм ээ хурдтай. Мэдээл дамжин шилэн кабел байна. Араа дээрлээ. Тон араа дээрлээ. Тэгээд сансрын албаа. Тэгэхээр өргөн ашиглаж байна. Шилэн кабел гэдэг маань нэг үе ингэж ярьж ирсэн. Улс орныг хөгжлийг нь шилэн кабелийнх нь уртаар нэгтрэлээр нь хэмждэгэ гэж. Энэ талаасаа бол шилэн кабел одоо Монгол хичнээн километр сүлжээ байдаг. Энийг яаж хэмждэг юм? За энэ бол нөгөө сүрл болсон шилэн кабелийн уртаар л да. Хот орондын сүлжээнд тийм ээ. Улаанбаатар хотыг аймагуудын төвөдтэй холбосон. Өгдөний холбоцоо. Хот орондын сүлжээ хэр зэрэг тийм ээ. Одоо иргэцэн. А тэгээд дотроо хот дотроо локал сүлжээ дотоод сүлжээ тийм ээ. Локал сүлжээ төв хот капитал таймер гэдгийн тэг аймагуд тэднийг хэмждэгтэй. Бид нар уцгүй уцаар ярьж байгаа ч гэсэн тэр чинь өөрөө кабел руу орж яваад байна уу? А тэр чинь тэгж байгаа тэгэлгүй яах вэ? Улаанбаатар дээр л Улаанбаатар хотод ерөөсөө л одоо бүх өрнөл баны одоо үйлчлэгээний төв станцууд байгаа шүү дээ. Тэгээд орон нутг руу бол аймгийн төвд рүү олцоо шилэн кабелтай газар шилэн кабелаар л одоо кабелгүй хаалт байгаа юм аймгийн төвд рүү. А кабелгүй азрууд одоо энэ чөлөөд орох болчлоо доо тийм ээ. Болчлоо тий. Аха. Тэр кабелэр нэг хэсэг яваад одоо тэр антеннер явж байна уу? Тий, хараад ярилээ гэр. Энэ хоёрын зарчмын ялгаа нь гоёх зүгээр ариуд ирлээ бол мэдээж хэрэг ариуд дөлгөнөр тийм ээ ариуд дөлгөнөр одоо ариуд ирлээний станц дамжуулах станцуудын хооронд ариуд дөлгөн явж байна. А шилэн кабелэр бол үндсэндээ одоо мэдээлэл маань тийм ээ электрон хэлбэртэй болоо гэрэл хэлбэртэй болоо гэрэл дамжин гэсэн үг шүү дээ асар хурдтай дамжин гэсэн. Тэгээ тэр сүлжээнийхаа хэмжээгээр манайх бас сайн болчихно уу сорон. За ер нь бол аймгийн төв толбогдсон одоо энэ жил эхлэхэд та Дорнод Сүхбаатар Хинтэй аймгийн сумууд бол холбогдох шиг боллоо. Одоо ер нь бол иргэжилтэй багтаад ер нь дийлэнх сумууд бол олон сум нэг төслийн хүрээнд 140-50 сум бол шилэн кабелээр холбогдож байгаа. Тэгэхээр одоо нөгөө яриад байгаа дараагийн хэрэглээ болсон тийм ээ. Нөгөө л интернет та нөгөө 6-ын одоо үйлчлэгээ гэдэг 3G гэдэг 3G гэдэг байгаа юм. Тэгээ 3G ч яг манай нөгөө өөр телефоны технологи. Тэгээ ер нь бол ингээд шилэн кабел аль болохоор хүрсэн байх юм бол тэр хэмжээгээр одоо нэг 4G-ийн үйлчлэгээ өндөр хурдны интернет тэрэн тулгуурласан суурилсан интернет одоо IP-based үйлчлэгээнд орох боломж нэгтчихэж байгаа. Аюу сайн байна. Хараа тавчрын яриаг утсаар ярь дамжуулах нэг юм хэмжээ байна тий. А бас энэ хавтас компьютерийн одоо файл интрим power data тий явуулах. Энэ хоёр чинь ингээд нэг юмар яваад байгаа юм уу? А тэгэж тэн чин одоо энэ яриа бол механик хэлбэрчлээ тэгэхээр хэлбэрчлэл болгоод тэгээд цааш нь кодлоод явуулна тийм.
Тэгээд энэ давцчихгүй шүү дээ. Олон сувгууд байгаа байхгүй юу? Сувгуугаар явчих. Тэгээд та сувгууд дээрний сувгууд нустай авсан гэдэг. Та сая өнгөрсөн 7 хоногт Оросын Ростелкомд их гар үсэг зурсан тэр нэг улстай ярь суртчихсан юм басна. Тэр юу болсон? А тэр үл ер нь одоо интернетээр хэрэглээвэл дэлхийд таяраа асар их хөгжиж байгаа шүү дээ. Манай төртлөө одоо яаж хөгжиж дүрэн тоогоор хэлсэн тийм ээ. Гэшөө илүү хөгжих шүү дээ. Илүү одоо бид монголчуудаа дэлхийн мэдээллийн энэ том орчин руу одоо интернетээс чинь зөвхөн мэдээлэл авахс өөрөө оруулдаг тийм ээ. Мэддэг одоо сурдаг боловсруулдаг захиалдаг гэрээ хэлцээрээ гэдэг юм шиг хүний хийж болох бүхэл одоо харилцаа интернетээр баг бүгдийг хийж байгаа л тийм ээ. Тэгэхээр одооны зов мэдээллийн зомд хин их мэдээлэл авч хурдан их хэмжээгээр бас хурдан боловсруулж чадчих шийдвэр гаргасан л амжилттай явж байгаа ш. Тийм тэр утгаараа ч гэсэн ер нь хүмүүсийнхээ бас одоо бизнес хувийн амьдралын ч гэсэн бас одоо өөрчлөлт гарах тул интернетээ хэрэглэх бол маш их байж байгаа л да. Тэрийг одоо бид нар илүү одоо ойртуулахын тулд тийм ээ. Дүүн тарифын багасгах. Өшөө одоо Европын гарцыг Орос телекомор дамжуулаад ингээд бид нар Европ руу интернетийн маш их чанартай гарцыг тэр роамингээр гадаад явахдаа бид утас авч яваад тийм холбогдоод мессежээр холбогдоод байна шүү дээ. Тэр сүлжээн дээр Оростой холбоотой зарчмын ямар нэг өөрчлөлт болж байгаа юм уу? А тэр үл тустай. Тий. Тэр үл угаасаа бид нар а тэр ч мэдээч хэрэг бас а тэр югаар улс орнуудын сүлжээгээр дамжаад одоо бусад оператортой холбогдсон шүү дээ тийм ээ. Тэнд одоо бид нар Оромынгийн хэлэлцээтэй. Гэхдээ энэ жил бид нар Оромынгийнхаа тарифыг бол одоо олон чиглэлд их өндөр хуваар тийм 50% голцоо бид нар багасгасан. Яг тэр олон оператор дамжиж одоо юу гэдэг нь улам хэрэглэгч өөрийнхөө гадаад явж байгаа хэрэгчтэй дамж олгохын тулд тэр хооронд бол олон оператор дамждаг учраас бас нэг юм үнэтэй билүү үнэтэй болдог. Тэ болчтдаг тал бий. Аа за. Юу тайн Монголын их томоохон компани нийтчлэн хувь ажилгийн тань одоо үдэрлэгэн даа. Одоо бол яг Mobicon корпорацтай 350 га Mobicon group гэж явж байгаа л та group-тай 1400 ажилтнууд ажиллаж байна. 1400 энэ group-ийг хариу хүн ажилладаг group-ийг хариуц нь ерөнхий захирлын хувь, гүйцэтгэх захирлын хувь. Өнөөдөр манай энэ үйлчлэгийн телекомын үйлчлэгэнд нэлээд олон ажил хийгээд тэр чинь одоо энэ сая одоо хэдэн жилийн өмнө Японд их том чанарын шагнал авсан байна гэх мэт энэ хэрэглэгчтэйг хандсан үйлчлэгээ энэ дээр танах юу хийгээд байгаа та? Ер нь бол одоо зах зээл дорсноос үйлчлэгээний салбар манайх чинь бол яг хөө зүгээр одоо өндөр хайтек технологи гэдэг л үйлчлэгээний салбар шүү дээ. Үйлчлэг үйлчлэг тийм ээ. Хүнд мэдээлэл харилцаа холбооны үйлчлэг үйлчлэг. Энэ үйлчлэгээний салбарыг хөгжүүлэх сул дорой байсан. Сая 2004 5 6. Тэгээ бид нар яасан хэрэгсээ энийг өөрчлөлт юм тийм ээ. Хотоодынхан ирээдүйг олддог өөрсдөөч баган бүх юм толгонд л хэлдэг. Ямтал энэ одоо хуучны байдлаар явж болохгүй юм байна. Ер нь одоо хөгжсөн, үйлчлэгээ хөгжсөн орны одоо туршлагуудыг одоо хэрэглэх хэрэгтэй, стандартад хэрэглэх хэрэгтэй. Тэр шалгуун систем стандарттай байх ёстой. Байсан л стандарт хэрэгтэй. Тэгээ бид нар Азийн бүх хэмжээнд төвтэй ажиллаж байгаа. Тэндээс арилсан service excellence стандартыг одоо нэвтрүүлэх, Азийн орнд нэвтрүүлэх энэ тендерт оролцоод манай нийтэл компани манай үйлчлэгийн компанилтай борлуулалт хийж байгаа. Тэгээд энд яллаад энэ төслийг бол бид нар хэрэгжүүлж эхэлсэн. Яг зүгээр энэний өмнө нь бид нар аль болох өөрсдийнхөө болцоогоор одоо мэдээлэл аваад үйлчлэгийн шинчилгээг үүнд л хийжсэн л да. Манай энэ Японы төсөлтөө хувьч гэсэн бас өөрчлөлт туршлага нэвтрүүлэлт байжсэн. А тэгвэл одоо энэ service excellence бол Сингапурын бас нэг excellence мэдээлэл л да. Үйлчлэгийн салбарын тохиромжтой. Тэгээд энийг бид нар жил гарын хугацаанд хэрэгжүүлээд 8 онд амжилттай боллоо гэдэг Азийн бүх хэмжээний байгууллагаас IPO-с экспертүүд ирээд дүнлэгээ хийгээд тийм ээ. Монгол улсад бол ер нь үйлчлэгийн одоо салбартаа загвар компани болчихжээ. За энийг цааш нь та нар харин олон одоо байгууллагуудад яаж шүү тийм ээ. Одоо нэвтрүүлээ шүү. За үндэсний бүтэмж одоо өгчлөний төв чигсэнд оролцсон л доо. Ийм бид нар үүрэгтэйгээр хийсэн. Тэгээд тэр нь бол бас их амжилттай. Тэр нь энийг бол Монгол одоо юу гэдэг Сингапур үйлчлэг асрын дээр төвшөнд төрсөн шүү дээ. Тэ. Тэгэхээр Сингапурын одоо үйлчлэгийн нөхцөл шаардлагуудыг Монгол биелүүлж болох юм байна гэдгийг бол баталсан. Баталсан. Тэгээд цаашаа энэ зүг нэг удаагийн төсөл биш тасралтгүй үйлчлэгийн аян байдлаар явагдаг. Тэр wireless service гэж яриад энэ тийм ээ. Энэ тийм Mobicom ямар холбоотой байх вэ? Юу нэ?
чивэл Хонконгийн онгоцны буудлын дээр буухаа. Утсал нээлттэй байвал wireless-ээр өөрөө ороод тэгээд тань манай онгоцны буудлын дээр ийм юм үйлчлэгээ байна. Хэрвээ та гац хэргэнд явах гэж байгаа бол тийшээгээ, ийшээгээ нэг гал утсан дээр гараад ирэх юм. Энэ үйлчлэгээ манай хийж орж ирэх юм Монгол. Ер нь бол одоо ингээд өөрөнгө телефоны компаниуд хуруудгаар үеийн тийм ээ. Тий. 3.5 дугаар үеийн одоо өөрөнгө телефон технологиг 2009 оноос эхлээд бид нэ оруулчлаа шүү дээ. Одоо дараачдээс бараг 4 дахь рүүгээ ингээд туршиж гад явж байна. За энэ дээр бол одоо энэ технологийн гол ич хэдийн олж үзэх юм бол энэ ухаалаг гар утсаа бол ухаалаг гэсэн үг. Энэ болон одоо маш их боломжийг өгч байгаа өөрөөр хэлбэл тийм ээ. Одоо хэрэглэгч одоо утсан дээр үйлчлэгээ авах маш олон төрлийн үйлчлэх боломжийг бий болгочих гэсэн үг. Өчнөө болон одоо аппликейшн контентууд авах. За манайхад энэ бол содрогоо хэмжээгээр явж байгаа. Тэр гар утстай ухаалаг гар утстай гар утсаа сүлжээг дэмжтэй гар утстай хүмүүсийн тоо улам нэмэгдэж байна. Ер нь ухаалаг утас чинь хамгийн их хэрэглэгдэх юм шүү яванда. Оо тийм нэ одоо ерөөсөө л тийм л болчлоо шүү дээ. Ерөөсөө л одоо нэ авчвал бохон чи зөвхөн одоо бол өрн телефон гэдэг бол нэг харилцаа холбооны хэрэгслүүд дэвш болчих жоох байхгүй. Нэг хууч нэг ярьдаг мессежчдэг байсан бол одоо тэр чим бол зөвхөн банкны үйлчлэл байлаа. Одоо ингээд төлбөр юм болсон хөдөлтөө тийм ээ. Одоо сургал тань мэдэх үү. Ядаж энэ чинь тэгэл зурга аппарат видео камер радио тоглоом тийм ээ. Одоо тэгэл очно олон аппликейшнуд шүү дээ. Одоо юу гэдэг юм зарим газар бол одоо хөдөлтооны төв донд ингээд зогсож байгаа л аваруч цаашлаа тойруулахад ш Америктэн төсвөл яг нөгөө төсөөрн цаан танад бэ нэг ресторан байна тийм ээ энэ бол дэдэд оттой а тэр ресторанын талаарх мэдээлэл нь гарч байгаа хүмүүс ийм хоол ийм тавина ингээд а ингээд явах дараа чат надад нэг өөр нэг байгуул тим юм чинь төрс одоо ингээд 4G гэдэг нь оо тий 3 жил тий 3 жил дээр очиж 4 жил Америктэн гэж эхэлж байгаа а тэгээд одоо ерөөсө огт танихгүй огт очихгүй газар очиод тийм ээ тэр навигашн үйлчлэгийг нь ашиглал очиж шүү дээ. Газрын зургийг асуувал хүнээс би яаж авах вэ гэж асуугаад байдаг тийм. Тэг чин одоо энэ үйлчлэгээ гүнзгий нэвтрсэн газар яаж нэх вэ гэхээр эсвэл утсан дээр GPS-тэй утастай өөрийнхөө цаг байж чинь за би тэнд очно гэд очих газраа хайгаа хэлэнгүүт нөгөө шиг ингээд заагаад өгчөж байгаа. Гэн тэр одоо хөдөлгөөний орны машины урд талд байгаа тийм навигашн сольгогч тийм үү? Тэр бол гал утсан орцсон. Бүрэн сольгогдсон тийм. Тэ тэр бол бас манай ч гэсэн утахгүй нэвтрэн. Тэгэл ерөөсөө одоо агаар утсаар хийдэггүй юм гэж үнсэндээ байхгүй болох гэж байна л та. Тэжиг одоо бизнес байгууллага төвөртлө яжж шүү дээ. Одоо санхүүгийнхаа тооцоог тийм ээ. Тийм. Нэг жижигхэн аппликейшн тавьж байгаа. E-банк хийгээ хийж байна тийм. Mobicom дөрөв үнтэйн мөнгө төлбөртэй холбоотой өөр юм бас үйлчлэгээ байна уу? Яг бид нар сүүлийн 5 жилийн e-commerce-тэй холбоотой нэлээд одоо ажил хийж байна л та. Судлах, турших, нэвтрүүлэх гээд дөрөв жилээс бид нар Domos Finance компани мантер төрөнд хэлээд та. Одоо Mobi Express гэж үйлчлэгээ орцтой. Одгаар утастай юм л өөрөө одоо манай дээр аккаунт нээлгэх чинь. А тэгээр утас руугаа одоо мөнгө хийж болно те. Нэг шууд банкны юм шиг төрөж болох чинь болох байна. Электрон мөнгө болох чинь. За энэ мөнгө бол одоо төлбөр тооцоогоо хийж болно. Яаж хийв? Шууд л яаж шүү дээ. Нөгөө одоо шууд манайд энэ TT-г ойролцоо одоо хоолны газруудаа өгөх байж байгаа. Тэнд манай одоо хэрэглэгч нар очил бус газар ч гэсэн бий л те. За миний хоолны төлбөр юу гэдэг нь 5000 төгрөг гарчиж байгаа. Нөгөө хүний утасны дугаар нь 30 дугаар нь нэгэд өөрийнхөө чисээрээ оруулах яачих шүү дээ. За төлбөр сүүлд би явжсэн чинь. Аа. Миний урд талын очирч зогсож байсан хүн баах юм аваад. Аа. Зүгээр уцаа гаргаад өгөхгүй юу? Аа. Цаад хүн утаснаас нэг сканыг уншуулаад мөнгөний хичээд сканыг уншуулчаад хүн утасаа хармаалчих бас яваад гэсэн. Аа тэр чинь тэр технологи бид нар ерөнхийдөө туршиж байна л да. Ер нь баг орох байх NFC гэдэг. Одоо нэг манай тохиолдолд бол яг хөлбөр тооцоо хийж зэнийлж чинь бусдыг зэнийлж чинь. Тэгэхээр менюгээр ажиллаа. Одоо NFC гэдэг нь нэг field тэр чинь бол шууд чиптэй. Хүний ажлыг хямд ашиг хэлбэршүүлчих заяахгүй. Шууд чип нь яг л өөрийнх нь хэрэглэгч тэрс нь өөрийнх нь бүх мэдээлэл орчин шít. Тэгвэл цаанаас нь өөрө тохон дэлгүүр төлөх одоо чинь юу гэдэг юм 20,000 гоон төлбөр. Тэгэхээр тийм уншдаг ямиг дэлгүүр болго таа суулдуулна гэсэн үг юм байна. Аа тийм. А тэд нар ч өөрө тийм шилжээтэй шít. Тэ NFC уншдаг тийм тэр терминалд очих. Тэр гадаадын нөгөө тэрийг худалдаж авсан копирайттай байх юм уу? Бид нар Монгол өөрсдийнхөө хийх юм уу? Оо тэр үл угаасаа бэлэн байж байгаа шүү дээ. Бэлэн машин байж байна тий. Бэлэн. Тэгвэл тэр бол ердөөсөө ямар ч карт март гэхгүйгээр утсан дээр байгаа сканыг уншаал тэгэл явуулчихж шүү тийм ээ. Тий утсан дээр зөвөр чип нэж тэр чим бол тэр рүү утсан данс гэсэн үг тэг мөнгө нь байж юм. За хаанаас ямар нэг юм чилээс тэр нь шууд орчих ирсэн. Данс гэснээс утсны номер хүний
үнэмлэхийг тэр чигээр нь солихоор тийм механизм яваад байх юм. Тэгээд одоо чивэл үнэхээр утсанд чинь үнэмлэх бүх юм чинь байдаг бол тэгээд хэрвээ алдагдах юм бол тэрийг зогсоочдог тийм систем байх юм бол тэр чинь хямдхан хурдан арга шүү. Оо тэр яг ер нь ар утсны дугаар бол тэр нь ID тийм ээ. Хувь хүний ID тийм баг руу чинь давцахгүй. Энийгээр манайхаар юу хийгдэж байгаа юм бэ? Гэхдээ одоо энд бол бид дараа төлбөрт хэрэгжүүлэхсэн бүртгэлтэй холны бүртгэл сайн байх хэвэл нэг хүн нэг л одоо явах хэвэл тийм ээ. Одоо нэг хүн нэг дугаарлаа байх хэвэл шүү дээ юм бол. Аз төрснөд бид хэрэгжтэй хувьд бол одоо нэлээд их хувийн бүртгэлтэй бүртгэл их сайн байх хэвэл тийм ээ. Тэгж ажил одоо нэг ухаалаг үнэмлэх үнэмлэхтэй гэдэг төрч орж ирэв. Гэхдээ ухаалаг үнэмлэх хийхийн оронд өхийн оронд ердөө судсаа хийхгүй болохгүй юм шүү. Яг тэр үнэмлэх нь бол бас иргэний үртэл мэдээллийн хүн талтай болох хэрэгтэй ахалтай. За одоо тэр нэг сонгуулийн юу скан авчирлаа гэж яриад иш сонгуулийнхаа тоо гүтрий ч уцаар нөхшүүлэхгүй. Хэрэв иргэнийх нь үнэмлэхтэй холбоотой бол тэр хэрэв одоо тийм ID-ийн хэмжээнд одоо дугаар нь нативтэй баталгаатай. Баталгаажсан. Одоо юу гэвэл тийчээ шинэ гэдэг нөгөө электрон арын ус юмс бүх юм болчих хэвэл тэл та. Байн. Тэр нь одоо хурдан юм биш үү тэрийг баталгаажуулах. Тэр нь хурдан л та. Тэгвэл юу вэ? Тэгээ олон операторууд орж болох уу хийж болох уу тэрийг? Болон тийм ээ. Хүн хүн өөрийнхөө компани утсаар яв SkyTel-ийнхээ утсаар үгээр Unitel-ээр. Ах ер нь бол зарчим байд болно. Тэгэхээр цаана өөр яг сайн бүртгэл нь одоо нарийн байх зүг байх хэвээр. Ланзарын одоо болохоор орохоор гэнэ. Тэгээч 2.4 хүн сая хүн гэдэг бол ийм хэмжээний датабейс дотор бол асуудал биш үсттэй. Тэгээг нэг хэлтэ. 250 сая хүний бүртгэж болж байгаа юм шиг. Олон захирлаа ийм асуулт байна. Компани нийгмийн хариуцлага гэж бид их ярьдаг. Тэгээ танайхаараа хийж байгаа юм уу харагдаж байна. За та хоёр нэг тодорхой сэдвэр ярил л дээ. Компани нийгмийн хариуцлага. Улаанбаатар хотын хөгжил. Энэ утаа. Энтэй холбоотой ямар бодолтой явдаг хүн бай? Гэхдээ компани нийгмийн хариуцлага сүүлийн 5-6 жилийн өвчтөд хэрэгдэж байгаа. Одоо бас том компаниуд нэлээ ойлгоод за бизнес амжилттай хийх сацуугаар бас том компаниуд нийгэмдээ бас тийм ээ. Одоо тусны өр болох хэвээр. Одоо нийгэмд чинь шийдэгдэхгүй олон асуудал төр болгон төр зэрэг дийлэхгүй шүү дээ тийм ээ. Одоо маш олон асуудал зэрэг шийдэх боломж ч алах тийм учраас нэг ярин цан төрсэн компаниуд нь буцаад эргээд тийм ээ. Одоо эн улс орнд бизнес хийгээд бас амжилттай явсан бол буцаад тэр одоо нийгмийн хариуцлага гэдэг юм гарч ирэн л дээ. Тэгээд ядчлал одоо юу гэдэг юм байгаль хүнд одоо хорог үйл ажиллагаа явуулах одоо тулгымсан асуудал шийдэх шийдлийн аргад өгчдөг нэмэр л болж байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл нэмэр болж байгаа. Тэгээд энэ талаар бол манайх бас нэлээд ажилт хэрэг л дээ. Уус энэ талаар бол одоо сүүлийн 6 жил дараалан компани нийгмийн хариуцлага хамгийн сайн биелэгдсэн юм компани шиг байна. Тодорхой хэмжээний бас бид нар нэлээд зардал гаргадаг. Тэгэхээр сүүлийн 2056 оноос хойш бол үндсэндээ 3 тэрбум төгрөг зарчаад байгаа. Одоо зөв наатлын жишээ ихтэл үдийн цай хөтөлбөрийг яг бид нар өөрсдөө гаргаж ирсэн л тэ 2006 оны 4 сараас эхлээл туршилтын байдал ихсэн юм та хэлсэн байсан юм байна шүү дээ. Тэр чинь дараа нь тэгээд үндэсний хөтлөр болсон шүү дээ. Бид нар юуг нь гаргаад өгч байгаа бох, шийдэл нь гаргаад өгч байгаа бох. Их байдал хэцүүсэн юм уу гэхээр сургуулийн хүүхдүүдийн үдийн хоолны хөтөлбөр гэдэг танай компани ийсэн байл шүү дээ. Бид нар анх хийсэн. Хаана хийж ийсэн? Анх тухайн үед байдал хэцүүсэн шүү дээ. 6 онд сайхан шүү дээ. Одоо ингээд хотын захын сургуулиудаар хүүхдүүд ухаан алдаж онд хөл 7-8 настай хүүхдүүд. Өлсөд 3 хоног хоол идэх хүүхдүүд төрөл байжлаад 2 хоног, 1 хоног хоол идэх хүүхдүүд бас нэлээд олон байдаг. Тийм л нөхцөлтэй байсан. Тухайн үед тэгээд бид нар бол өсвөн салбарт хэрнээ яах вэ гээд өсвөн салбартаа уулзсан. Тэгээд ер нь энэ төслийг шийтгэх юм байна. Ямар ч хэсэн хүүхдүүд мань очиж арайчтай Монгол орн тийм ээ. Хичээл дээр өлсөд 2-3 хоног хоол идэхгүй тэгээд нэлэх болчих хүүхдүүд ухаан уулж алдаж байгаа гэдэг нь арайчтай тийм асуудал та. Тэг яг юу хийсэн та? Тэгээд тэр бол маш аа. Тэгээд бид нар бол сургуулийн хамт бид нар ер нь энэ одоо үдийн цай хөтөлбөр хэрэгжүүлээ хамтрая. Хамтдаа хий. Тэгээд санхүүжлэн харгаар цогон байгуулалтанд оролцъё. Тэгээ таа хүм сургуулиудаас сонгож өгч гээд тэгээд 6 дүүргийн одоо хамгийн хэцүү амьдралтай хүмүүс амьдэрдэг эцэгхийн ажилгүй шүү дээ. Тэгээд нэг зах гэрийн тэгээд цаг юм ч байхгүй тэгээд өдөртөө нэг жоохон юм хог нь авсаглууллаа. Тэгээд ороо чадвар талахтай юм жолд татлахгүй тийм л айлаад шүү дээ. Тэгээд тийм 6 дүүргийн 12 сургуулийн 3340 хүүхд тамрагдсан 7-8 настай хүүхдүүд. Тэгээд бид нэр бэлтгэл ажлуудыг хийж жагаад цөөхөн нэг сар 2 хоног л явуулсан л та.
тэгэхэд үр дүн бол хамшигтай сайхан гараа. Тэгээд яасан гэхээр нөгөө үлдсэн хүмүүс хичээлдээ ирэхгүй их хөвд нь ирээд юм ойлгохгүй ч. Тэгэхэд өдөрт бид нар хүмүүстээ хоол өгөр ирдэг тийм бас. Хоол ч халуун хоол өгөөгүй л тэг яг. Одоо сүү өгөөд. Аха. Хитэн тийм ээ. Тэгээд засварт нь чанартай тийм. Одоо арийн баа өгчсэн. За энэ манай хүнсний өдрүүд бол маш их сайхан бас анса дэмжиж оролцсон. Долоон тавтагдахгүй маш чанарлаг үндэсний хоол. За тэгээд биш энэний дараа улс энийг орон даяар програм болгосон. Үндэсний хөтөлбөр болгосон. Үндэсний хөтөлбөр болгосон. Үндэсний хөтөлбөр болгоод тэгтээ нэг ахаад л энийг нэг манай нэг бүх юм нийгэмчлэг нэг ураам хэсгэл чаахад энэ үр дүнгийн чинь жишээ. Энэ том том машинтай аав нэг баян хүмүүст гэрт тэр сургууль дээр очиж бас айдлахын тулд нэгтгсэн хоол өгөх ямар шаардлага байна. Боломжтой яг саяын таны хэлсэн сургуулиудаар ганц боо биш бүр хоол өгөхөөр тийш хийхгүй яагаад ингэж яваад байгаа. Гэхдээ тэр чинь юу л да 90 зүгээр бололцоо төс болцоо хөөхтөл хөөхтө ш та ер нь цайгуул хараал хөөждөг. Гэхдээ хөөхтэйг бол одоо зарим сургуулийн хувьд бол хоол өгч байгаа. Хоол өгч байгаа. Гэхдээ тэгэхээр хөөхөл бол хөөхөн. Гэхдээ та бидээр хөөхтэй бол хоол өгөө явуулна. Тэр гэрийн хороолд байгаа хүүхдээ өгөөч гэсэн хоол бүх хүмүүс жинхэнэ хоол өгвөл яасан харин. Өөх ер нь бүх манай нийгмийн би танаас нэг асуулсан. Энд одоо яг бид хуучин бүх хүмүүстэй хатгайруулсан юм бүх халамжийн уус болгох гээд шүү. Халамж хэрэггүй хүний халамжаад байгаа байхгүй юу? Халамжтай хүний сайн халамжлахгүй байна. Энд дээр та юу гэж бодож байна? Аа тийм яг зүгээр. Тийм боломжтой усуд татгалзаа тийм ээ. Нөгөө усуд та илүү одоо хүүхэд бол хүүхэд яа татгалзаа нэг. Тэр чинь тэгэл өглөө ингээл хөгтөөч нь жоохон хөгтөөч нь тэгэл жоохон том ч гэсэн тэгэл гугл гараад явдаг шүү дээ. Тэгээ ер нь яг зүгээр улс орны бас эдийн засгийн чадвар сайжирч чинь ер нь бол үгийн хоол өгч байгаа л хоол өгчтэй өндөр их үнэтэй сургууль хөгтөө өгж байгаа тэр сургуулиудаар биш тэгээд цусд нь өөрсдийнхөө системд оруулаад ядуу хүмүүстэй сургуулиудаараа илүү тэр хөрөнгийг тийшээ биш тийшээгээ энэ хувийн юмар явуулах хэрэгтэй шүү. Яг зүгээр хувийн төлбөртэй сургуулиудад бол угаасаа төлбөрт нь хоолны юм урцсан тэгээд төлөл явдаг шүү. Ер нь бол аа бид нар улсын сургуулиудад тоо ярьж байгаа шүү дээ тийм ээ. Хоёр сургуулиуд өгч байгаа. Яг угаасаа ч өгч ирсэн баг. Үгүй ээ. Гэхдээ зөндөө олон сургуулиуд руу хүмүүс мөнгө өгөөд хахуул өгөөд орж иш. Тэгээ тийм сургуулиудаар тийм боломжтой заавал гэх ямар шаардлага байна. Яг л тэр за яг за тийм энэ сая юу нөлсрээс үү? Та бүхэн даа гэж шүнө. Үгүй. За. Тэгэхээр би гişin байж болно л да би зөвхөн. Сонголт орох уу? Хамгийн модны асуулт шүү дээ. Үгүй үгүй би жоос тэр яг юу ч юм та ямар юм нэхэсэн. Заашгүй ус түргүүгээр хүмүүсийн тоо нэмэгдэхэд уг нь учиртай юм байна. Та гар зодоон боксор хичээлж ирсэн үү? Гэхдээ яг хатыг цоллоо байхч тэгэл янз янз. За одоо ч гэсэн залуу байгаа шүү дээ. Юу хийж хийж байсан. Гэхдээ яг л тохойн л хөх залуучдын айтлаар л тэгэл үүдэг яриаддаг тэгээд тэгтээ тийм багийн спортоор нэг явж байгаа гэх юм нэг арзуур инж гэсэн чинь ямар ямар явсан. Чухал биш. Юу зүгээр хүн хамгийн гол нь ялангуяа зах зээл ирүүл авах шүү дээ. Ялангуяа хүүхэд хүн тэр дундаа бизнес хүмүүс. Ялангуяа хүн өдрөд хүн олон хүн өдрөд явж байгаа хүн тийм үү? Тий, тэгээд Америкд ингэж ярьдаг шин. Та өөрийгөө өдрөдөж чадахгүй яаж хүн өдрөдөх юм бэ гэж ярьдаг вэ? Өөрөдөө шүү дээ. Монголчууд бас тэр тутахгүй гэж шүү дээ. Бие засаад гэрээ зас гэдэг. Гэрээ засаад төрөө зас гэдэг. Магаахгүй. Наадчаа чи яриад улс төр орчод байгаа. За за за. Зүгээр би нэг юм хэлэх гээд байгаа байхгүй. Та өөрөө та өөрийнхөө хинбэ гэдэг юм эсвэл тийм үү? Тэгэхээр эрүүл сарвал байх. Биендээ анхааралтай хариуцлагатай байх. Биен тамир хийх чи одоо хувь хүний хариуцлагын асуудал болж байна тийм үү? Тэрөөд өөрийнхөө та өөрийнхөө таны компани дээр энэ талаар юу хийх вэ? Танай зав шууд альзэрэг одоо юм ата бивэл дээр чинь манайх бол ер нь их спортлог шүү. Их спортлог, спортлог байхын чих дэмждэг. Ер нь зүгээр байгууллагын дотор их сайхан тийм халуун лоур амьсгалыг бол бид нар байн бий болгох. Тэгэхээр хүмүүс спорт тал дээр лоо бивэл ойлгох, мэдрэх угаасаа л одоо байгууллага нэг амжилттай байх онцлог одоо байгууллагын дотоод ажилтнуудын оролцоо тийм ээ. Дулаан уур амьсгал бий ойлгох хүнд итгэх. Одоо ялангуяа тэр за үрдүнг одоо хөрх үрдүнг бүгд мэдчихэд зорилгоо мэдчихэж бүтээр одоо мишнэр айлгаа тийм ээ ойлгохтой тэрний хөдөлгөөн сүтгэдэг болчих юм бол тэгээд удирдлагын нөлөө сайтай байх юм бол тэгээд илүү санаачлалтай байх юм бол ердөө амжилттай амархан бүтээж болно шүү дээ. Та болон танай компани баримтлагдав нэгдүгээр зарчим чи юу вэ? За бид нар бол одоо үйлчлэх нэг компани тэр утгаараа бол одоо хэрэглэгчэд ядсан байгуулах хэвээр хэрэглэгч төвтэй байгуулах хэвээр
Сам их төвтэй байгууллагаа нэг зүгээр нэг тийм уриалаа авсан хан дээр байдаг нэг авчихсан шүү дээ. Бүхэл ажиллагаа хийсэн баг шүү. Хэрэгжтэй одоо үнцин өгнө гэдэг чинь нэг шинэ технологи, шинэ бүтээгт одоо технологийн сайжраад хэдийгээр хөрөнгө оруулалт ойрхон шаарддаг гэсэн тэрийг өгс. Тэрийг өгснөөр хэрэглэгч илүү үнцэнтэй болоод илүү юм бүтээн. Цаад одоо илүү танай хамт олныг үнэхээр энийг хэрэгжүүлж гинэ гэдгийг харуулсан тийм нэг тохиолдол хэлж өгөөч. Нэг. Эвэл одоо бидний хувьд бол 15 жил бизнесээ бол ихтэй дандаа төрүүлж нэг алхмын төрөнд явд. Бүх юм одоо технологийн хөгжлөөр үйлчлэгээр одоо бид компани нийгмийн харилцаар одоо би компани нийгмийн харилцаг бол одоо энэ хамгийн сайн жишээ гэж хэлж байна. Одоо өөрсдөө одоо сайн юм хийж хүрчээд бусдыг бас одоо тэр одоо сайн сайханд хүрэх гэдээ бид туслаа явж байна. Бид нар амжилттай туршлагаа хайр одоо хамгийн хуваалцдаг байхгүй. Энэ бол бид нарын одоо ингээд бид нар энэ жил 9000 нэг нөгөө чандра өдрийн тогтолцоо бид нар олон улсын хэмжээнд бийсэн л дээ. Тэгээд үндэсний семинар 4 сартай гэхдээ тэрнээс хойш ихэд одоо 22 байгууллагын 300 гатун ирж судалж байгаа юм л да судалж байна. Бид нар тухайд үндэсний семинар хийгээд алтаа оноо ингэж байдаг юм байна. Ингээл одоо хурдан явдаг юм байна гэдэг сайхан зүйл. Тэгээд тэрнээс хойш процессыг хянах гэдэг өөрөө стандартыг тогтоосон байна тийм. Дэлхийн тэр ISO 9000 гэдэг тийм 9000 одоо тэгээд зөндөө сертификат тэр үнэхээр авсан байгууллага. Тэгсэн бид нар бол Тэгэхээр номор нэгсэн л 18 сарын турш хийсэн. Маш олон ажил бол хийгдэх ёстой байдаг юм байна лээ. Яг одоо тэр хийгээгүй байгууллагаа хэд бол тийм ээ. Маш олон одоо ажлууд. Тэгээд бүх процесс нь одоо хамгийн гол нь одоо бүх процесс одоо цогцоор нь удирдах чаддаг болох л ёстой. Олон улсын түвшинд төрөх ёстой. Одоо ингээ өрсөлдөө нэмэгдэж байна тийм. Телеком компаниудын үйлчлэгийн дээр шинэ хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй байна. Энэ бүхнээс уламжлаад танай компани чинь IPO хувьцаагаа гаргах гадаад орнуудын зах зээл дээр гэсэн юм ер нь юм бодол байдгүй. Аа, ер нь бол яванда. Нэг 2-3 жилийн дараа ч юм уу бас тийм бодол байдаг. Тэгтээ олон тэр бас гсэн мөнгөөр яг юу хийх вэ, тийм ээ? Итгэдэг энэ тодорхой, илүү тодорхой болох хэрэгтэй. За, тэгэхээр таны энэ сайн ярьсан зүйлүүд танай компани хийж байгаа үйл явдал бол манай улсын эдийн засгийн нөлөөлөх хүчээр хөдөлгөнүүд, тийм ээ? Энэ хөдөлгөөнийг олон улсын чанар дээр, олон улсын стандартаар хийх энэ ажил бол тийм ч амархан ажил биш мэдээж. Одоо олон командаараа хийж байгаа. Тэгээ танай компаниуд инженерид энэ жил ашиг төлөвлөгөө гайгүй юу? Төрөлч жилүүд дээр ер нь бол одоо яг эдийн засаг бас сэргэж байна. Тэр хэмжээгээр одоо борлуулалт бол сайжирна л да. Ер нь саний ингээд Босд барааны үнэ ингээд жилээсээ 20-30% өсөөл яваад байдаг тийм. Телекомын салбар дээр танаас сервис дээр ингээд өрсөлдөйг болохоор багасаад юм уу ингээд энэ тухай ярьж өгөөч. Тийм юм байна уу? Тийм, бүр юу бий л дээ. Саяхан бас нэг материал олж харсан. 2005 оноос 10 сараас 2011 оны 10 сар хүртэлтэй ямар барааны үйлчлэгээний үнэ 5 жилийн яаж өсөж вэ гэд тийм юм тайлцуулт гаргасан байна. Тэгэхээр тэгээд одоо хүнсний бүтээгдэхүүн за тэгэл эмчилгээ нийтийн хоол гэл их олон одоо улсрын байгууллагын үйлчлэгээний үнэ гэл 100-аас дээш байна гэж. Тэгээд ер нь 60-аас доош нэмэгдэх газар бараг байхгүй л хэлээ. Гэтэл яс нэг айхтай юм нэхэр холбооны үн тариф бол 14.5 оны хос багассан байгаа байхгүй. Багассан. Гэхдээ энэ сайн хоёр талтай. Яг одоо өрсөлдөөн олон компаниуд орж ирээд өрсөлдөөн та хүчтэй болно гэдэг нь компаниуд бол сервис чадвараа сайжруулах хэрэгтэй тийм ээ илүү сайн одоо чанартай бүтээгдэхүүн үйлчлэгээ нийлүүлэх хэрэгтэй. А тэрнээс гадна одоо бас үнийн дайн руу одоо хэтэрхий ороод тийм ээ хэтэрхий одоо зарим бүтээгдэхүүн аваа үнэгүй шахаа борлуулалт тэгээ тийм тохиолдол учраас бий л дээ. Тэр тохиолдол буцаад байж шүү. Манай тэр юу бизнес нь өөрөө хэцүү. Яг тэгвэл энэ мэдээллийн технологич аюулгүй богино хугацаанд өөрчлөлттэй байдаг. Одоо бид нар 2009 онд 3 дугаар технологи дөнгөж оруулаад эхлээл одоо үршимийн намсч амжаагүй шахах байхад дараашхан гараад ирж байгаа байхгүй. Чи баг нэгэн том хөрөнгө оруулалт шаард. Тэгэхээр яванда иймэрхүү байдлаар бид нар ингээд бас хэтрхийн хүний дайнд руу яваад байгаа юм бол яванда нэг оролтол үүсгээд хөрөнгө оруулах чадвар муудах байх л та. Тэгээд илүү одоо эрхлэгчтэй сайн үйлчлэгээ, сайн технологи одоо санал болгох болцоо бол юм муудах байх. Ер нь бол бас зарим талаар бол хэтрхийл явчаад байгаа л та. Тэгэхдээ нэг талаасаа тийм хөрөнгө оруулалт хэрэглэхгүй бол бид нар гадаад ертөнцийнтэй харьцаж чадахгүй учраас технологийн хувьд өөр. А нөгөө талаасаа хэрэглэгчид мэдээж багуудтай байх хэрэгтэй. Энэ ер нь дэлхийд хамгийн өрсөлдөөнтэй салбар энийг байс.
За хурцл. Төнтэй гэхдээ яг нөгөө юу нэг зохицуулалтаас л болонтой одоо ямар одоо зах зээлд ямар хэмжээний бас өрсөлдөн бий болох вэ гэдэг үлсэн бодож байгаа шүү дээ. Яг шүү. Манай дээр бол маш их өрсөлдөнтэй л байна л та. За ийм өрсөлдөнтэй байлаа ч гэсэн танай хамт олоо одоо зоршиндоо хүрээд хийгээ явж байгаа. Та тэмдэгчтэй хандаж тусгай хэлэх юм байна. За энэ боломжийг ашиглаад энэ жил бас 15 жилийн аваа бид хэрэгждэгийн хамт тэмдэглэж байгаа олон том одоо үйл явдлыг зохион байгуулсан олон бүтээгдэхүүн үйлчлэгийн урамшууллуудыг хэрэгжүүлэхтэй бид бас өглөө өгч байгаа цаашдаа шүх болно. Ингээд 15 жилийн турш одоо бидэнтэй хамт байж биднийг хөгжүүлж одоо өрсөлдөгөө бас хөгжүүлж байгаа нийт хэрэгжүүлэгчтэй бас энэ шинжлэлийн шинэ оны бинтийг үргээд одоо шинэ онд улам ажлын амжилттай өдрийг хадсан ямартай эрүүлэн байхын сайхан одоо эрүүлэг төвшүүлээ. За за энэ сайхан үгээр бид өнөөдөр шинэ жилийнхаа де факто программын шинэ жилийн программыг өндөрдөж байна. Манай нэвтрүүлэгт өнөөдөр Mobicom компанийг үүсгэх захирал болоор оролцлоо. Их баярлалаа. Баяр та. За thank you. Баярлалаа.